сайдын засгийн газрын одоо шинээр томилж байгаа сайдууд тэг дэмжиж байгаа баяр хүргээд ажилтнаа амжилт хүсье. За би эрүүл мэнд боловсролын салбар талбартаа хэдийн яригч удаж байна. Ялангуяа эмч багш нарын цалингийн асуудал байгаа. Бүгд цалингийн зээлтэй. Энэ дээр анхаарал одоо цалингийн нэмэх тал дээр энэ хоёр салбарын сайд бас анхаарахгүй нөгөө талаар орон сусчлах асуудал байгаа. Эмчнэрийн сая ихэд одоо эмнэлгийн ажилт нь одоо хүүхдээ түгжээд явчаад бас төймөр гараад ингээд золгүй явдал бас тохиолдсон. Тийм ч бас энэ дээр бас анхаарах шаардлагатай байгаа маа. За нөгөө талаар хөдөөгийн эмэлгүүдийн онцлогооны аппаратын хангамж, эмийн сангуудын хангамжийн асуудлыг, нүүдлийн аптекийн асуудлыг бас яаралтай шийдэх шаардлагатай байгаа маа. Энэ дээр анхаараарай гэж хэлмээр байна. За боловсролын салбарын хувьд энэ 2 жил ер 1-р анги сурч байгаа хүүхдүүд хөдөөд бол ерөөсө боловсролын тун таруухан болсон. Ягаад гэвэл компьютерийн хангалт муу. Сая 80% юутай гэж энэ тэр арай худлаа. Энэ дээр анхаарад бас сургалтын чанар дээр бас анхаарч ажиллах шаардлагатай байгаа маа. Нөгөө талаар Баян-Өлгий аймгийн хувьд бас хос хэлний сургалтын асуудал, казак туваа хүүхдүүдийн энэ дээр одоо энэ хамгийн сайд энэ дээр одоо дэмжиж ажиллах уу, ямар бодлого баримтлах вэ гэдэг асуудал асууя гэж бодож байна. За байгальч аялал жуулчлалын сайдаас бас асуух асуудал байна. За тусгай хамгаалалттай газрууд байна. Жишээлбэл Ховдгоолын 80% нь Баян-Өлгий аймгийн нутагт байдаг. Захиргаа нь Ховдод. За тэгээд Ачтнуурын сав газрын захиргаа нь Увсад. За Хөксөргийн нурууны одоо захиргаа нь Ховдод гэх шиг. Энэ нөгөө өөр газар байгаатай холбоотой бас хулгай ангийн асуудал байна. Энийг одоо аймагт байгуулах уу, цаашдаа ямар бодлого барих уу энэ талаар. За нөгөө талаар тэр тусгай хамгаалалттай газрууд дээр байцаагч нар байна. 100 нөгөө айлууд очихдоо бас зус суулгахгүй малчдарыг бас хөөдөг тийм асуудлууд байгаа. Энэ дээр бас анхаарал ямар шийдвэр гарах уу гэдгийг асууя. За боловсрол шинжилгээ ухааны сайдад нэр дэвшигч Лувсан Цэрэнгийн хамглан гүшүү хариулъя. За Б.Бейсен гүшүү маш чухал асуудал хөндөж байна. Энэ боловсролын салбарын ажилтнуудын ажлын үнэлгээний асуудал, үнэлэмжийн асуудал, нийгмийн хамгааллын асуудал байгаа маа. За одоо Монгол улсад бол одоо цэцэрлэгийн насны хөвгт сургуулийн өмнөх боловсрол гэж 247 мянган хөвгт 30 мянган багш. За ерөнхий боловсролын сургуульд бол 839 сургууль 686 мянган хүүхдөд суралцаад 34 мянган багш багшилж байгаа гэсэн энэ тоо надад байна. Ихтэй сургуульд бол 147 мянган оюутнаас суралцж байгаа, 7 мянган багш багшилж байгаа. Мэсүүдэд бол 37 мянган оюутан суралцж 2 мянган багш нар байгаа. Би зөвхөн нэг л зүйлийг очиод нэг оролдож үздэг юм билүү гэж бодож байсан гэшинэ. Юу гэхээр энэ боловсролын салбарын санхүүжилтийн асуудлыг нэг тогтолцоогоор нэг харах хэрэгтэй юм байна. Одоо жишээ нь бид нар энэ улсын төсвийн нийт зардал бол 13.9 их найдыг бид нар баталж өгсөн. За нийт зардал нь бол ингээд 10 их найд байгаа. 10 их найдаас бол яг боловсролын салбарт бол 1.7 их найдыг бид нар авчиж байгаа. А тэгээд яг энэ тоо нь болохоор харьцуулахаар их өндөр гараад 15.8% баг дэлхийн хэмжээнд дундаж төрцөн тоо над тарагдаад байгаа байхгүй. А гэтэл нөгөө яг нэг сурагчид оногдж байгаа зардлууд, нэг хүүхэд оногдж байгаа зардлууд гэхээр 517 мянган төгрөг. Бүр дэлхийн дунджаас хамаагүй байгаа. Тэгээ одоо ингээд ерөөс энэ боловсролын салбарт ирж байгаа энэ 1.7 их найдыг чинь бараг 85% нь дандаа урсгал зардалтай явждаг юм байна л. Уг нь бол энэ урсгал зардалтай явахгүй тэр сургалтын хөтөлбөр, багш нарын цалин, нийгмийн хамгааллын асуудал дээр явах хэвээр ийм зардал гэж би ойлгодог байхгүй. Тийм учраас миний хамгийн түрүү одоо барьж явах асуудал бол энэ боловсролын салбарын санхүүжилтийн энэ ужигрсан нэгэн тогтолцоон дээр нэг тодорхой үнэлт өгнөлтүүд хийж мөнгө бол хүүхдэд л очих хэвээр. Мөнгө бол багш нарт очих хэвээр. Тийм учраас энэ боловсролын салбарын багш нар ийм бага үнэлгээтэй, ийм цалин, энтэй ийм нийгмийн хамгаалал нь хангадаг улсуудаас бид нар ямар бүтээмж, ямар ажлын үр дүн нэхэх вэ? Тэр энэ тогтолцоогоор нь бас ингэж нэг харж өөрчлөх юм зайлшгүй шаардлага байна л гэж би хараад байсан гэж шүү дээ. Нэгд.
За хоёрт бол өнгөрсөн 7 хоногт манай боловсролын сайт маань төдөө цэрэн сайт маань энэ бүлэг дээр бас мэдээллүүд хийсэн. Энэ ямар асуудлууд эсвэл яг сая таны хүндсэн одоо энэ онлайн сургалтууд, тэлээ хичээлүүд ингээд яваад ирэхээр энэ боловсролын ялгаа маш их гарч ирэх ийм аюултай нөхцөл байдлууд өнөдр үүсчихэд байна. 170 мянган хүүхэд гэсэн нэг тоо ярьж байгаа. Өнөөдөр интернет байхгүй. Компьютер тоног төхөөрөмж байхгүй. Аслагдсан сум багтдаг ингээд амьдрж байгаа. Энэ 170 мянган хүүхэд чинь маш том тоо шүү дээ. Тэгм өнөөдөр ерөнхий боловсролын дунд сургууль 680 мянган хүүхэд сурж байгаа. 170 мянган хүүхэд нь хоцрогдол үүсгэж байна гэсэн үг байхгүй. Тэр энэ дээр бол цаг алдалгүйгээр одоо очиж ажилла хүлээж авч одоо танилцсаж миний цаг алдалгүйгээр орох ийм асуудлууд бас байгаа байсан гэж байна. Энэ чиглэл одоо би нэлээд тогтолцооны асуудал бас орж ажиллана гэж бодож байна. За, ер нь их чухал асуултууд асуудлууд өнлөө шүү. Азийн хөгжлийн банкны тэр боловсролын салбарын санхүүжилтийн нэг том судалгаа хийсэн байна. За, одоо ихэнх хүн зөндөө мөнгө хэрэглэв.